Улаанбаатар хотыг анх хэдэн онд Улаанбаатар хот гэж нэрлэсэн бэ? Мэдэхгүй шүү дээ. Мэдэхгүй. Вау. Аль 24-ийн? Сайн байна уу? Таас нэг хэдэн асуулт асуучих уу? Монгол улсын хамгийн анхны ерөнхийлөгчийг хэн гэдэг вэ? Аа, Очирбат. Аа, зөв. За, эхний асуултанд маш амжилттай хариуллаа. За. Улаанбаатар хот хэдэн дүүрэгтэй вэ? 9. Оо, nice. Баярмаагийн бандаж шиг хэдэн төгрөгөөр авсан бэ? 20. 20. Тэр гэхдээ яг авсан нь яг ч авсан бол? Аа, мэдэхгүй шүү дээ. Монгол улсын таван ерөнхийлөгчийн нэрийг нэрлэнэ үү? Очирбат, Багбанд, Энхбаяр, Элбэгдорж, Төгөлсөх. Аа, за. За, баярлалаа. Энэ жилийн хөлбөмбөгийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээн аль улсад болж байгаа вэ? Катар. Йоо, nice. За, таван асуултанд хариулж 5000 төгрөгийн эзэн боллоо. Танд баяр хүргэе. За, мөнгө өгөөрэй. За, ингээ баярлалаа. Гадаа хүйтэн байгаа ч ингээ халуун энержигээр хүмүүс ингээ биднийг тэтгэж байна. Let's go, let's go, let's go. Танаас нэг хэдэн асуулт асууж байгаа. Аа? Юу? Хариулахгүй. Аймар амархан асуулт. Сайн байна уу? Юу вэ? Сайн, оо, юу ч биш, зүгээр танаас юм асуучихдаг. За. За, Улаанбаатар хотыг анх хэдэн онд Улаанбаатар хот гэж нэрлэсэн бэ? Мэдэхгүй шүү дээ. Мэдэхгүй. Вау. Аль 24-ийн? Ой, хэд за тоглоо. 1924. За, 1924. Монгол улс хэдэн сумтай вэ? 330. Аа, зөв. Йоо, nice. Танай бэрээс төрсөн охиныг юу гэж нэрлэх вэ? Ач охин. Аа, ач охин. За, маш зөв. Анхны ерөнхийлөгч. Очирбат. Вау, nice. Аа, Баярмаагийн дотор хувцас хэдэн төгрөгөөр зарагдсан бэ? 20 сая. Яа. Тэр гэхдээ авсан нь яг ч авсан бол. Би яаж тийм. За, та 5К-гийн эзэн. За, ингээд 5К-гийн гардуулж өгнө. Мэдээж. Монгол улсыг анх хэдэн онд Монгол улсыг энэ Улаанбаатар хотыг анх хэдэн онд Улаанбаатар хот гэж нэрлэсэн бэ? Мэдэхгүй шүү дээ. 900 1930 хэдэн? 20 20 20 Та. 21 биш. 27 биш. 28 биш. Дээшээ доошоо. Доошоо. Доошоо 23 биш. 22 24. Аа, 24 ёо. Юу болов нэмээ? Чог мөнгө өгөх гэж бид хоёр аймар хичээж байгаа сте чи ингээд энэ жилийн хөлбөмбөгийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээн аль улсад болж байгаа? Би өстө хөлбөмбөг мэдэхгүй шүү дээ. Герман уу? Герман. Хүүх. Токио юу? Биш. Өөр. Биш. За, Америк гэдэг бол биш хаа. Биш. За, биш. Юу болоод Ууд 8 алим байсан дээ. Чи хоёрыг нь авсан. Тэгэхээр чамд хэдэн алим байх вэ? Тэр хэний уут юм? Миний уут. Үгүй, тэр ингээд өөр уутнаас чи очиод яг алим авч байна. Тэр уутанд 6 үгүй юм уу? Тэр чамд хэдэн? Уутанд А, надад 2. За, ингээд асуулт. Шангрила хэдэн давхар вэ? Шангрила та нар ямар хэцүү. Тэр чинь одоо хэд 25 маа? 20 гаруй. За, дээш одоо тоолно. 26 Дээш. 27 Биш. 29. Фейл гэж. Монгол улсын хамгийн анхны ерөнхийлөгчийг хэн гэдэг вэ? Монгол улсын хамгийн анхны ерөнхийлөгч хэн гэдэг вэ? Очир юм бэлээ. Очир хэн бэ? Очир. Очир ван. Аа, Очир бат. За, зөв хариуллаа. За, таван асуултнаас гурвыг зөв хариулсан. 3К-гийн эзэн боллоо. Танд маш их баярлалаа. За, баярлалаа. За, баярлалаа. Баяртай. Хүү. Октод. Хаашаа. Сайн байна уу? Сайн байна. Гэнэт оролцож гайхсан уу? За, ингээд гайхсан уу? Аймар гайхсан уу? Яг шаар тогч нү гэж бодсон аа. Монгол Улаанбаатар хот хэдэн дүүрэгтэй вэ? За, нэрлэе л да. Хаул, Баянзүрх, Чингэлтэй, Баянгол, Сонгинохайрхан, Багануур, а дуудуулаа шахах. За, тоолоо. 6. 6 юу? За, буруу байлаа. Эхний асуултанд бүдэрлээ. Эхнэрийн өрх гээд киноны гол дүрийн эмэгтэй нэрийг хэн гэдэг вэ? Систем мэдэхгүй. Дүрийн. За, эхнэрийн өрх. За, хоёр дахь асуултанд фейлдлээ. За, тэгвэл Монгол улсын хамгийн анхны ерөнхийлөгч хэн гэдэг вэ? Аа. Оо. О. Яг аман дээр чинь байгаа. Яг энэ мөрөн дээр явж гарч орж ирдэг бай. Орж ирдэггүй юу? За. Царай нь харагдаад. Царай нь. Үгүй чи царайг нь мэддэг шүү дээ. Баярмаагийн бандаж хэдэн төгрөгөөр зарагдсан бэ? 20 сая. Оо, тэрийг мэдчихэдэг чи. Дахиад нэг хөл дээрээ зогсоод 2 кг. Хоёр хөл дээрээ зогсвол хэдэн килограмм бэ? Нэг хөл дээр зогсоод хэдэн килограмм? 2 кг. 4. За, хоёр хөл дээрээ зогсоод чи одоо би одоо ингэ зогслоо. Ингэ зогслоо гэдэг. Хэд вэ? За, дахиад нэг хөл дээрээ зогсоо 2 кг, хоёр хөл дээрээ зогсохоор хэдэн килограмм бэ? 8. За, энэ жилийн шинэ жил хэдэн сарын хэдэнд болох вэ? 31-нд. Оо, за, зөв. Очир хотыг мэдэхгүй мөртлөө Баярмаагийн бандаж мэдэж та нар. Амтан шүү. Энэ залуу бол үнэхээр мундаг юм байна өө гэж. Та яах гэж авсныг мэдэхгүй гэхдээ. Яасан бэ? Оо яаж ч тагаа нэмасаа. Би ярилцлаганд орохгүй. Ярилцлаганд орохгүй чамаас юу ч асуухгүй штэ. Хандо нэг дээр нэг нэмээ хэд вэ? Оо хоёр нааш. Жинхэнэ. Хандо таван асуулт 5000 эзэн нэвтрүүлэг явж байгаа байхгүй юу? Аа за. За уутанд 8 алим байсан заяа. За. 8 алимнаас чи хоёрыг авсан заяа. За. Тэгээ одоо чамд хэдэн алим байгаа вэ? Аа хоёр байгаа. Оо хоёр байгаа. За хоёр дахь асуулт. Дахиад нэг хөл дээрээ зогсоод 2 кг заяа. За. Хоёр хөл дээрээ зогсоод хэдэн кг бэ? Дөрөв. Юу? Үгүй ээ та. За чи өөрийгөө чи хэдэн ил вэ? За би юу? Тий. 35. 35 ил. За чи тэгвэл нэг хөл дээрээ зогсоод 35 ил, хоёр хөл дээрээ зогсвол тэгвэл хэдэн ил болох юм? Бас 35. Тэгээ бодоод үз. Тэгээ 30 тэгвэл дахиад 2 кг л байгаа сте. Тий. За гурав дахь асуултыг авлаа заяа. Юу би одоо яагаад чамтай ярилцаж одоо өөр асуултаа мэдэхгүй мөртлөө ярилцаж бодлого бодоод байгаа юм. Чам нэг тэг санагдаж байна. Сумьяас сүрэн замаар алхаж исэн чи хажуугаар За. Приус маркийн машин 50 км цагийн хурдтай явсан заяа. За. Тэгсэн чинь хиймэл сормуус нь хийссэн. Тэрний хурдыг ол. Тэрний хурд нь уу? Боломжгүй сте. Боломжгүй. Тий. За дөрөв дэх асуултанд байгаа яриуллаа заяа. За баярлалаа хандаа. За энэ жилийн хөл бөмбөгийн дэлхийн аварга мэднэ. Мэднэ FIFA. Аль улс болж байгаа вэ? Аа. Фиж. Аа. За нэг яарлахгүй. Ах нь төлөөжүүр орж гараад ирээ чи бодож байгаа. За тагас тагас. За ер нь хөл бөмбөг тоглодог уу? Гүү. Үгүй юу те. За тав дахь асуултандаа бүдэрлээ. Катар гэдэг улсад цагаан толгой хэдэн үсэгтэй вэ? Цагаан Монголын юу? Зүгээр цагаан толгой хэдэн үсэгтэй? 32 илүү 5. 32 хаа. 32. За таас цагаан толгой чи 12 үсэгтэй байхгүй юу? За дахиад нэг боломж олох гэж. За ингээ. Нарны аймгийн дөрөв дахь гаригийг юу гэдэг вэ? Бархас гэж. Бархас дахиад нэрлээд гараа. Сугар. Дахиад Аа тэгээд Дэлхийн дараагийн гар бичвэлээ. Дэлхийн гар бархас. Уд сугар дэлхий бархас. Дахиад ингээ тойрол яваад ирчээл ингээ яваад. За ингээ нэг давчаад авах ингээд нэг гаригийн дээгүүр ингээд давчаад. За ахан тэгвэл өөр юм асуучих чамаас. Монгол улсын ерөнхийлөгчдийг мэдэх үү ер нь? Мэднэ Хүрэлсүх. За үгүй одоо биш ээ. Ер нь таван ерөнхийлөгчийг нэрлэ. За гурван ерөнхийлөгч нэрлэж. За. Элбэгдорж. За. Хүрэлсүх. За. Аа Чойбалсан мөн биш үү? Чой болсон бол Зээж байгаарай. Баттулга. Оо. За амжилт сайхан дөө. Баярлалаа. За өнөөдөр ингээд дахиад ингээд 5К хожлоо. Чамд ингээд баяр хүргэе. Мөнгөний нөгөөрөө адууд. За баяртай. За. Гар энэ мэдэг болцсон шүү дээ. Хөлжсөн биш. Ингээд одоо тэнэхгүй гэж.